За, ах дүү хоёрын мөрөөдөл. За, хурдан асаашууд бүгдээрээ торт идцгээдэх үү? За, асаагаарай. За. За, яах юм бэ хоёроо? Наа чин дараа насж штэ. Тэгэхээр тортоо идчихье л дээ, тэгэх үү? Ах бид хоёр аврахныхаа машиныг хийсэн. Тэгэхдээ тэр машин асаагүй ч гэсэн бид хоёрын мөрөөдөлд ассан гэж боддог. Хүн болгонд мөрөөдөл байдаг. Харин тэр мөрөөдөлдөө яаж хүрэх нь бид бүгдээс өөрсдөөс минь шалтгаалдаг гэж би боддог. Мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийг төгсөөд ажлын байртай болсон төгсөгчийн тоо 10,148 байгаа нь өмнөх оныхоос 32.1 хувиар нэмэгдсэн байна. Таны бодсоноос ч илүү сайхан амьдралын баталгаа.